За бүгдээрээ сайн байцгаана уу? Марафон гүйлтийн олон улсын хэмжээний мастер Охны Нацаг дарж байна. За миний бие марафон гүйлтээр хичээллээ 5 дахь жилдээ болж байна. Миний бие Mongolia Elite Runners клубын тамирчин, үндэсний шгшээ багийн ахлах дасгалжуулагч Дор Чулан болон Mongolia Elite Runners клубын дасгалжуулагч Шидэр Чулан нарын удирдлагын дор бэлтгэл сургалтаа хийдэг. 2021 оноос хойш марафон гүйлтээр тогтмол бэлтгэл сургалтаа хийгээ явж байна. За анх 2018 онд аймгийн аварга шалгаруулах тэмцээнд ороод ер нь гүйх дуртай сонирхолтой болсон. Гүйлтийн спортын дотор марафон гүйлт, тракийн зайн гүйлт болон холын хит холын гээд маш олон төрөл байгаа. А миний бие болохоор марафон гүйлтийн одоо хагас болон бүтэн марафон гүйдэг. За Улаанбаатар марафонд миний бие энэ жил 4 жилдээ оролцож байна. 2021 онд анх 9-р байранд орж исэн. Өмнө жил хагас марафонд 4-р байранд орж байр ахиулсан. Энэ жилийн хувьд мэдээж хэрэг медалийн талцанд гарна даа л гэж бэлтгэл сургалтаа эрчимтэй базааж байна да. За энэ жил би Улаанбаатар марафонд Ice Mark компани Бамбарынх элч тамирчнаар оролцох бэлэн болсон байна. Марафонд та бүхэн минь бэлэн үү? Би бэлэн. Улаанбаатар марафон дээр уулзцгаая.